Aynen. Өнөөдөр Minecraft дээр хэлээ. Товчлуу оролдог, map дуудчих. Let's go. Окей, би world ороод ирсэн байна. Тэгэхээр welcome to find the button. За. 25 үе байгаа. Бүх үе дээрээ чи ингээд товчлуур энэ товчлуурыг хайх болно. Бүх үеийн ингээд хэцүү төвшин тэгээд тэдэр нэмэр тэгээд зураглал эдэр нь map-ийн орчин өөр байх бол. За тэгээд эхэл. За эхний үе. Тэлэл юм хэлж болохгүй дүүд бод юм шиг байна. За энэ л ах шиг шин. Ээ за. Хэм ямар хэм байла. Дэм жоох юм. Аа. Хоёр дахь товчлоор алсан шүү. За. Гурав дахь товчлоор Паркорыг үтгэх юм болоо. Яах юм болоо. Үтгэх юм болоо. Үгүй энэ шүрхгүй хаа. Тэнд төш. Товчлоор. За. Гурав дахь ялсан. Дөрөв дэх үе. Бүх товчлоорыг дарж үтгэх хэрэгтэй юм. Вэн гэж бодож байна гээш. Аа яа. Бөлөөчтэй fuck off дүү. Йоо, за. Одоо нэг хайдаг юм байна. Хөөе, ингэж л. Биш үү шүү. Энэ шүү. Маа. За. Аа. Пяр гоёод энэ. Алгаа. За ширээний эргэн дээр нь бол угсаа алга. Дээр байна уу? Ой тэр ш. Хаалган дээр цосоод. Ма, за. Нэ. Эрэр. Нэ. За тэнд нэг байна. Тэнд нэг байна. Оо, тэгэх байсан юм уу? Бэлт ажилласа. Бай. Йой за. Энэ бүр янз бүрийн. Аа за. Оо бүр мэйзэн. За энэ товч алга. Байхгүй л шиг шин. Тэ дээгүүр нь өвч. Шивч. Ах. Мо. Найс за. Ажлил байш за. Энэ шүү дээ. Тэгээс доторх нь яваа гэхээр үзье зөө. Furnace. Зөв хаар байна. За одоо ингээл бингээд авчлах юм болж шít. Хайш орчлох. Ва. За дараагийн. Пирамид энэ үүсчихсэн. Энэ үүдний малгаа. Тотгшори. Халын отрожлох уу? Дээш яри. Ингэж доор нь орны байх. Дээж болохгүй л хэрэг. Ойн штий. Сохос. За гэрэл асахгүй байх нэг дооч. Гэрэл авахгүй зулсаа. Юм арахгүй нэ. Энэ штий. Нэг дооч ясан. Энэ штий. Ой биш юм уу? Тэгээ тавшаа. Юм хардггүй ч одоо. Аа нэ. Шүт тавшаа. Хэр штий. Яа, баярлаа.
Ой, бутчихж байгаа юм уу би? Эрэ шүү. За. За энэ гурван төвшд. Яана хөө энэ ч юу вэ? Биш, биш, биш. Биш. Топ жоо. Энэ гурван төвш биш юм байна шүү. Хэр мэр хэр. Биш үстэй. За, за энэ гурван төвш ял нэг юм байна. Агүй энэ нис юм. Я хитцолч хитцолч буцаадаг тавч байх шиг арай шүү хөөе эдрийг буцаадаг тавч дараа цав шим шиг гай юм шиг саяар алдаад тавчлуур исэн бах та тийн дараад үзчихлээ тий. За. Энэ дотор дотор байхгүй юм шиг. Болдгоо шүү дээ. Дотор шүү дээ. За. Бүтэрэл л болохгүй. Дээр мэнь байхгүй юм шиг. Ха. Миний нөө. Миний нөө. Миний шүү дээ. Йоо, за. Энд дээ. Oh nice. Ne lan? Neydi? Tja. No. İşte. Bir şey mi o? İnişte. Moment. Бол тоноро сайрахгүй бол энэ шүү. Ой батн. Окей. Тэр шүү. Окей, изи. Вау. Дор байх үү? Байхгүй. Аа, дээр яваа даа энэ бол яа. Оо тий. Мэ. Ишарч олж болох. Энэ цаана болов. Тийм шүү. Тэр шүү. Nice. Тийм дээ нөө. Тэж яаж яах вэ? Бити голж анаад байгаа чи. Бити голж анаад байгаа чи. Би нэг гаццсан. Би гаццлаа шүү. Би нэг гаццсан. Хэлвээ. Оо. Яаж гар дэрв? Тин дэйсэн та сая батн. Батн сая тэр доор байсан штэ голж байгаа. Тэр доор чест бит. Энэ яг чест чиг харагдаад байгаа. Тинд нэг юм баа мó. Яа болох? Аа, ирмэг дээр нь өсөж болт юм штэ. Хааны блог. Би тэнд бат на харсан юм а ялч юу? Чинэс. Гээд харсан чи байсаахгүй, тэрэсхгүй. А эн чис ингэ сайх юм болов? Аа ёй, тийм байна. Аа нэ. Лавандор байгаа хавраг. Ха. Сар лавандор байгаа та. Шалга 2000 years later. Ой, дарын бай.
Йоо, амжилт заа. GG. GG. Бид шитаа даа. Болич. Дуусач. Болич. Юу гэлээ шт. Боли, боли. Боли. Ой, боли. Йоо. Шари. Окей, крафт дэвл. Йоо, өсөрч болохгүй юм уу? Лэв. Ингэрий. Дэн оо. Шири. Энд дэс алах. Энд дэс алах. Хаа нэ. Таро. Байдгүй шүү хой. Би ч тэнд байгаа болов. Бас ч таарч болохгүй шүү. Энэ л явах хэрэгтэй байна л да тэгвэл. Хаан байна ой. Хэлв. Мэр хэцүү юм бэ? Ясан ядаргаатай юм бэ? Хэлв ээ. Хэлв ээ. За эхлээд юм хурцж хэлв заяа. Дээн үү? Сэрат. Байхгүй байна заяа. Бахгүй. Бисний нөрөг. Толгой хөглөн дуур. Газралгаа. Чи байхгүй. Энд чалгаа. Яарах чи юм бэ? Аа? Хөш. Энд байхгүй. Энд алга. Тин юм уу? Йоо, бис энд дээр нь шарлаа шин. Хантай. Уу алга. Энэ л аа л юм байна л та яаж. Байхгүй байхгүй талах. Байхгүй. Энд л байх хэрэгтэй та үгүй. Байхгүй л энэ да. Энд л амар сэжигтэй газар байна да. Ой, эрэ, эрэ. Ой. Байхгүй л юм шүү. А. Two very boring minutes later. Чи тоотлыг бол амар сайн шалгацсан заяа. Тэг хаана байгаа бэ? Энэ эсвэл алдаатай болов уу? Энд байгаа болов уу? Хэлээтэ гацсан юм болов уу? Бэ. Ра. Би сайн харлаа. Okay. Thank you for playing. Find the button. Дуусчих. Дууссан. Йоо, ялцсан. 25 үе юм гэл болоо мөн. Okay. Эн дагы бичлэг үзэж байла. Лайк, subscribe дараарай байла.